байгууллагууд дээр одоо оронтоо нэмэгдэж байгаа юу гэдэг асуулт байна. Тэгээд холбогдох одоо тэр бодисыг одоо шинжилж яадаг лаборатори болон бусад шинээр бий болох шаардлагатай хөрөнгө оруулалтууд байгаа юу гэсэн юм хоёр асуулт. За хин хариулах уу? 80 83 дугаар микрофон. Цэрмат гүшүүний асуултанд хариулъя. За энэ тесэр дэлбэрүүд цэцлэгээний эргэлтэнд хэрэгслийн хяналтад хэрэгслийн түгээд хяналт авах тухай хууль нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор ямар нэгэн оронтоо нэмэгдэх асуудал бол хөндөгдөхгүй. Энэ удаагийн зөвхөн нэмэлт өөрчлөлтийн зорилгонд хуулийн давхар зөрчлөлтийг арилгах, дээрээс нь хяналтгүй байгаа пиротехникийн хэрэгслийн одоо хяналтыг оруулж ирэх. За түүнчлэн одоо энэ дээр одоо мэрэгжлийн зөвлөл дээр сонирхлын зөрчлөлтөө итгэхийг бас оруулахгүй байх гэсэн ийм чиглэлээр бол тодорхой зүгээр хуулийн давхар зөрчлийг арилгах байдлаар орж ирсэн байж байгаа. За хариулт авцгаа зэрэмтгч. За содотрогч. Хоёр зүйл байна. Нэгдүгээр энэ дэсвэр дэлбэрэх бодис дэслэх